Одоо бүгд ээ фэмилийн хөрөнгөөрөө сайхан талах байна. Эхлээд бидэнд 90 грамм орчим хөрөнгө хэрэгтэй. Цагаан хөрөнгө утгаар. За би энэгээр баримжуулаад хийч. За нэг иймэрхүү. За 90 грамм хөрөнгө хийгээд үүн дээрээсээ 500 мг ус. Нэг халбага зөгийн бал. Зөв 50 грамм гурал орно. За ингээд эхлээд бүгдээрээ гурлынхаа яг талыг нь нэмчихнэ. За би бол одоо өөрөө хурхын 1 дугаар гурал хэрэгсэх гэж байна. Тэгэхээр гурлынхаа яг талыг нь одоо эхлээд хийчих. Ингээ сайхан зурмгүй автахсныхаа дараа үүнийгээ сайхан таглаад гэрийн хэмд 2 цаг ингээд амраагаа тавьчи. Тэгээ 2 цагийн дараа хурж ирээд ингээд үлдсэн гурлаа бусад орцтойгоо нэмнэ. За ингээд сайхан амраачи. За үлдсэн хөрөнгөө савандаа суллаад одоо үүнийгээ сайхан зөөлөн таглаа хөргчөндөөгээ хадгалчихна. Тэгэхээр хэмээлийн хөрөнгийг бол хөргчөндөө сар хадгалж олно. Ингээл хэрэглэх болгондо өөрийнхөө хэрэгцээ тэмжээгээрээ гаргаж ирээд хэрэглээд байна. За зарим хүмүүс болохоор хэмээлийн хөрөнгийг гурил усаар цаашаа хооллоод бас аваа авчдаг. Тийм. За тэгэхээр өөрсдийнхөө бас арчлаад аваад явж болох юм байна. Одоо энэ дээрээс за хөөц юм байна тийм ээ. Энэ дээрээс үлцэн гурлаа нэмж. Хоёр халбаг урамлын тас. Тавс 7 грамм тавс. Хэмжээгээ сайхан. Хоёр дахин нэмэгдүүлнэ. Зургийнхаа хэмжээг хоёр дахин нэмэгдтэл нь сайхан. За ингээд зураг маань хэмжээ нь аль хэдийн хоёр дахин нэмэгдчихсэн байна. Одоо үүнийгээ сайхан хевлээд чигнэхэд бэлтнэ.
За үүнийг одоо хоёр талгуулах гэж байгаа учраас хоёр хуваач. За ихтэй хэлбэрт оруулаад. За нэг одоо агаар гаргаад тах шаардлага байхгүй. Тэгэхээр би талах шигних саваа урдчлаа тосолчихсон. Одоо энд дэ зурмгаа сайхан амраах юм. Гэт ичлээ. За би хоёр талах хийсэн. Тавхан том нэг талах хийчих болно. За ерөөхдөө би бол импорт талахыг зөвхөн тагаанд л шууд хөлгөөд барьчихдаг. Тэгтээ ийм сайхан орс маягийн талах ихтэй хэлбэрийг нь гаргах гээд. За одоо ингээд зурмгаа сайхан хэмжээг нь яг энэ савнд нь хөлгөөд нэг мэдгэтгэх хөлөг нь одоо энэ тал хүрээд ч юм уу нэг юм хөө болгоод. За тэгээд дулаахан газар бол мэдээж хурдан хөн. За ингээд орчих чи төр зур. За ингээи 2 цаг орчмын дараа зураг маань нэлээд хэмжээ нэмэгдчихсэн байна. Тэгэхээр одоо шарх шүгээг 200 юм дээр хадлаачихсан. Чигнэ. За 200 дээр 20 минут чигнээд арай шаргалтаж амжааг байгаа. Одоо үнийг 180 юм дээр дахиад 30 минут чигнэ. За талх маань сая гарлаа. Том савнд бол ингээд нэг том талх болох юм шүү. Сто сайхан болсон байгааз. Одоо ингээд сайхан хөргөд өглөөний цайндаа гэр бүлээрээ суугаад идчих нэ. Тэг өглөө задлаа. За ингээд талах маань болчихсон. Мэдээж альч сайхан амттай шин талах бичлэгнээс өмнө үргэлж зүсэгддэг байгаа. За одоо үнийг талхаан зүсээд амталж харуулъя. Гой зөөлхөн. Ер нь бол 180-аас 200 хэмд. 180-аас 200 хэмд барьсан талх. Гадаргын их зөөлхөн болдог. За үүний дээр хэмээлийн өрөнгөөр барьсан талх бол чигшил өндөртэй учраас сайхан чиглэг болж өгсөн байгаа. За өнөр нь их гой зөөлхөн. Цөгийн бал хийсэн болохоор гой чихрлэг өнөртэй баг зэргийн. Их гой амттай. Их сайхан амттай болсон байна. Ингээд та бүхэн гэртээ хэмээлэр амттай бас амин гэмээр баялаг сайхан талах бариад үзээрэй. Бичлэгийг маань дуустал үзсэн та бүхэндээ баярлалаа. Дараагийн бичлэгээр дахин уулзлаа. Түр баяртай.